Сайн байна уу зөвчтэй. Учиртай байрлал нэвтрүүлэг маань эхэлж байна. Энэ удаагийн зочноор за өмнө нь бас спортын хүмүүс тэр болгоом маань мий нэвтрүүлэгт их орж байгаагүй. А ер нь бол орж ирсэн. За энэ удаагийн зочин маань залуучуудын төлөөлөл та бидний сайн мэдих. За сагсан бөмбөгч, Монгол улсын сагсан бөмбөгч. За Азийн шилдэг сагсан бөмбөгчтэй нэг. За хуучи Вадимас шахар багт байсан тий. За сагсчин санчир орцоч. За ингэж юм байна уу. Эхлээж үзчихээ үзчихсэн бас энэ үчи мэдээг үгүй. За баярлалаа. Санчир одоогор баггүй байгаа тийм ээ. Тэгээ одоо Мадимас Шонхор гэдэг багт байсан. Тэгээ одоо өнгөрсөн жил Мадимас Шонхор гэдэг багт олж байгаа биз энэ хавар нэг Филиппиний усыг зориод тэгээд тэндээс нь гэрээгээ цуцлсан байсан. Тэгээ одоо энэ их жил одоо энэ их үйлрэлд одоо өөр багаас тоглохор болсон баг. Филиппинд ер нь бүтэн үйлрэл тавсан уу? За Филиппинд бол хараахан бүтэн үйлрэл тавж амжаагүй. Очоод 4 сард анх цагаан сарын өмнө он гараад анх үйлрэл ирсэн л дээ. Тэгээд ер нь бол 4 сард лиг нэхлэнэ тий. Тэгээд ер нь өмнөх шатныхын лигт бол орж амжаагүй. Дараа нь 4 сард эхлэх лиг нь бол орсон байгаа. Тэгээд ер нь бол нэг Филиппин лиг 3 лиг явдаг. Аа тэр нь бол ямар учиртай гэхээр одоо энэ миний орсон лиг нь болохоор одоо зөвхөн юу яадаг? Гаднаас лигоноо тоглох шиг авчирч ордог. Аа тэр тэмцээн 4 сараас 8 сар дунд үргэлж үргэлжлээд араас нь болох эхлэх лиг нь болохоор нэг зөвхөн Филиппин хүмүүс тоглодог лиг. А тэрний өмнөх нэг үйл бас одоо миний орж амжаагүй гэсэн лиг бол бас Ливанер авч тоглодог. 3 жил дэм 3 лиг болдог. Тийм ус байгаа. Тэгээд намайг очсон өдөр бол нэг тухайн багийн өөрснөө багийн тасралтчнаас солигдсон байсан. Тэгж дараад тэгээд ер нь тэнд бол очиод нэг ихний нэг сар бэлтгэлээгээд 2 сар нэг 6 8 9 тоглолт хийв. А тэгээд ер нь бол тасралтчтай бас нэг таарахгүй. Одоо тасралтч маань одоо юунд одоо битэрийн хооронд ойлголцол юм уу тийм нас болоод бас нэг хамстаа ус гэрээ зүслээд өрөд ирсэн байна. Ер нь хичнээн тоглолт нар гэсэн олдож байгаа минут нь хэр байсан юм бол за ер нь бол бэлтгэл сургуулилт манахтай харьцуулахад бас ямар гэдэг. За Филиппин бол мэдээж хэрэг одоо түүхээр ярих юм бол NBA-ийн дараа орох одоо 40 жил явж байгаа түүхтэй. Астаус ихний урагт орох том лиг. Тийм болохоор тэнд бол мэрэгжлийн сагсан бөмбөгч гэдэг тийм статустай явдаг. А бэлтгэл сургалтын хувьд бол манайхаас шал өөрөө. Бид нар одоо Монгол жишээлбэл бэлтгэл хийхдээ өглөө ажилт тавьд орой бэлтгэл хийдэг бол тэнд зөвхөн сагсан бөмбөгийн бэлтгэл. Сагсан зөөр юм ихгүй. Ерөөсөө л амар сайн ид тэгээд бэлтгэлээ сайн гэсэн тийм уран шаардлагатай байдаг. Тэгээд сайн тоглол. Кстим жаалт. Тэгээд миний хувьд талба дээр өнгөрүүлэх минут бол төдийлэн тийм олон минутад өнгөрүүлэх тийм боломж олдоогүй. Аа түрүү ярьсан шинэ нэг тасчлуулагч нэг солигдсан гэдэгтэй тэмтэй холбоотой болчихо. Намайг анх тэр өөрсдөө тасчлуулагч маань болохоор зэн багт нийцсэн юм байна. Энд тоглогчийг авчирыг гээд сонгоцсон байсан. Аа гэрээгээ өөрчилсөн байлаар хийцсэн байсан. Тэсн дараагаас нэг бас нэг баг тасчлуулагч хоёрын хооронд бас үйлдэл асуудал гараад тэр тасчлуулагч маань солигдсон байж таараа. Тэгээ очиод ер нь бол тэр Хенебравагийн тасчлуулагч бол ерөнхий тасчлуулагч бол ер нь бол арай өөр сэтгүүдтэй тий арай өөр бага арай өөрөөр тоглоул гэсэн тийм бодолтой юм байсан. Тэгээд Америкаас усан тоглож авчирсан. Тэгээд битэрийн бас байрал тавцсан. Нэгдүгээр. Хоёрдугаарт Хенебра гэд тэр багийг дэмжих гэж ирдэг, үзэх гэж ирдэг 278,000 фанат. Тоглолтын дээр 280,000 гэж үздэг. Тийм зэлгэмдээ нэр үн дээр алдартай баг. А тэр үзэж байгаа шалтгаан нь гэвэл тэр багийн Марк Агио гэвэл би нэ одоо тухайн үед бол 90-ад оны сүүлээр 2000 оны ихэр бол сайн тоглож ирсэн тоглогч байгаа. Тэр тоглогч үүсэх гэж нэг өсөнд 28% ирдэг. Тэр тоглогч та бас бид гурав нэг байрал тавцсан чи. Тийм болохоор надад бол нэг тийм минут бол нэг төдийл хангалттай болчих боломж байхгүйсэн. Хенебра гэх баг тийм. Тийм Хенебра. Барангийн Хенебра гэдэг. Аа. Энэ баг таны импорт сагс чинь гэж үздэг. Тэгэхээр та бол Монголоос ус гадны ус өглөөлж авсан. Хэлний бэрхшээл юу нэр өгөх юм? Та юу англиэн дээр вэ? За, ер нь бол англиэн дээр таарвал да. Яг зүгээр сагсан бөмбөгийн хувьд бол сагсны англиэр тусдаа тий. А тэн дээр бол мэдээж хэрэг за нэгээс нэг хамгаа самбраас ав тий. Одоо уран тоотлохоо явна гэсэн ойр зүрийн тийм нэг сагсан бөмбөгийн хэллүүдийг бол мэдчих хат бол нэг хэлний бэрхшээл гараагүй. А тэрнээс гадуур одоо юу гэдэг нь уулзалт тий. Одоо нэг багийн одоо нэг тактик
уу юм уу ингэж боловсруулж ярихад бас хэрэглэний бэрхшээл бас гарч ирсэн. Тэгээ тэр хүндрэлийг бол тэнд бол Филиппинд бас олон жил амьдарч байгаа Филиппин их нэртэй болдоо гэд залуу гад болсон мэт сайн тусч ирсэн. За банк цуг байдг юм аа гэхэд яг шаарлахтай үед маань орчуулах хийж тусч ирсэн л да. Цалин хөлсний хувьд бас үнэн сонирхчлаа баг. Тийш явсан. А тэгэл тэр үед чинь нэлээд шум гарч ирсэн шүү дээ. Яг үгүйс нь л үдэн үед бараг тий. Өндөр үнэтэй явлаа. 48 сая гээл шилжилт хөдөлгөө 10 сая гэдэг 10 сая. Тий. За нэг үед бол Монголын сагс гэсэн бас ерөөд одоо бас гайг болчиход байгаа. Нэг үед бол анх 6 онд зөвхөн 17 18 тий 17 тэ байсан. Тэр үед чинь бас рүүкид олж одоо нэг шинэ тоглогч шийдэл залууч үү тий. Тэр үеэр орж ахтал цалин үйлсний хувьд бол айгүй баг төвшөнд байсан. Одоо 2015 онд бас Монголын сагс бас цалин хамаагүй илүү болсон байгаа. За яг хөө дунджаар гэвэл одоо нэг жил нэг 20 30 сая төгрөгийн цалингийн гэрээ идэх тийм системтэй бас болсон байгаа. Тийм болохоор одоо Монголын сагс бол хөгжиж байгаа гэж үзэж байгаа. Тийм. Тэгэхээр мэдээж хэрэг Филиппинд бол мэдээж сагс өндөр хөгжсөн орн. Гэхдээ Филиппиний дээр сагсмын бодлого нь бол арай өөр өгд юм билэ. Гадны тоглогчдод гэж одоо импорт тоглогч шиж яриад байгаа тий. Тэр тоглогчдоо сарын 10,000 долллараас илүү цалин өгөхгүй гэдэг тийм журам гаргацсан гэдэг. Тэгтрүүлж өгөх юм бол одоо юу гэдэг торгуултай ч гэдэг. Тийм зарчим байдлаа. Ажилтдаг бол бол. Монголын лигтээ өнгөрсөн жил гадны лигонрууд манай тоглолдог шүү дээ. Тэнгүүч нь NBA-д бас тоглогчдраас орж эхлэв даа. Үүд гөр бараг одын статус хүрчээсэн Smash Parker-ийг тоглогч. Тий. Өөртөө ч хам тоглос. Өмнө Kobe Bryant-тай хамт байсан. Тэр тоглогч явхдаа за нэлээд шүүмжлэлтэй хамт авсан юм да Монгол улсыг лигийг. За тэгээд өөрөө ч нь харьцуулахдаа би яг л оо Kobe та чи Smash Parker чи харьцаамуутай байсан юм шүү дээ. Тэнгүүд явхдаа би нэг Kobe-тэй тоглож байгаа юм шиг санагдсан. Сайн чи. Энэ нь ямар учиртай? За энэ тал дээр бол тэр хүүний өөрхөн л одоо бодол үзэнж байгаа гэж боддог. Тухайн тоглогчийг бас мэдээж ирэн бид бас тоглосон мэрэгжлийн лигтэй бас дэлхийн хамгийн том лигт тоглосон тэр мундаг тоглогчтой бол тоглоно гэдэг бол маш сайхан байсан. Энэ хилээд байгаа зүйл нь шүүмжилж байгаа болов уу магтаж байгаа болов уу? За энэг бол энэ аюух эргэлзэ төрүүлж явцсан юм шиг л хүмүүс бол ер нь бол зарим нам муутай байх, зарим нам сайтай байх гэдэг. Ер нь бол миний бодлоор бол тэр хүний өөрхөн үзмж тэр үнд нэг магадгүй бас баг үйж болно эсвэл бас өөр ямар нэгэн бас таагдах юм гарсан байж магадгүй. Тэр үгэл хэлээгүй. Ер нь л их хайгтмал хүн байлээ. Харьцах гэж бас тэр багаараа хичээж үтсэн. Гэхдээ ер нь бол нэг тийм сэтгэхүүн бүр их тийм ганцаард мэлч гэх юм уу. Тийм хүмүүс гэж ярьдээ шүү дээ. Тийм хүн байсан. Тийм болохоор тэр үн өөрхөн үзмж ирэлттэй. Арай л өөр үйлдэл яг нэг тийм үйлдэл бол таарахгүй л нэг тийм л үйлдэл байсан л гэж боддоо шүү. Ер нь энэ лигийнхан маань легонор тоглогч нартайгаа хэрэг харьцаатай байдаг юм. Ер нь давгүй шүү. Ер нь бол өдөрт нь харьцаатай. Яг тэгвэл мэдээж нэг амжилттай төлөө, нэг зорилгын төлөө самт нэг баг болж явж байгаа болохоор ер нь талбайгаас гадуур гэсэн үг шүү. Тийм, талбайгаас гадуур ч гэсэн доторч гэсэн ер нь бол айл болохоор найрсаг дулаан халуун тийм уур амьслыг бүрдүүлэхгүй баг амжилт төрөхгүй учраас ер нь бол легонор тоглогчтой бол байнгын хамт те. За өдрийн бол яаж ээлжээр очиж цуг хоол иддэг те. Орой гэрте ганцаар байгаа тий зарим ганцаараа зарим хоёул амьдэрж байгаа тий тоглогчтой байгаа чань болж тий нэг оройч кино үзчих юм уу тий очоод тий багаараа тойрцоогоо юм ярих юм тийм асуудал энэ легонор тоглогчдод яг энэ үндсэн тоглогчдоос ашигтай тоглогчд байгаа шүү дээ та нар илүү цалин өөр нөгөөд идэг юм уу за ер нь бол амлах юм уу үгүй ер нь бол ханш нь бол одоо ер нь нэг легонор тоглогч дунджаар за сарын 2,000 доллар хэмжээ байна уу 4 сая төгрөг шүү дээ. Тийм тэр бол нууц нь бол яг тухайн баг ямар тоглогч вэ? Тийм ер нь хэдөө тэр өөр тоглогчийнх нь бас юу ур чадвараас гарна л да. Сайн тоглогч байвал бас 2,000-2,500 ч гэдэг юм уу тий. Тэр үгээр нь цалингийн дүгнж явдаг байна. Аа сүмөөг үгүй юм тий. Тэгэхээр Монгол тоглогч өөрөө чинь цалин бол энэ баг дүүцэх үү? Тийм тийм мэдээж хэрэг Монгол тоглогч бас илүү авч байгаа. Легонорт бас илүү авч байгаа тоглогч юм дээ байгаа л да. Энэ тоглогч чинь өөрөөсөө болохоор нөгөө нэг спонсор байгууллагаас аваад байна цалингаа. Тий, ер нь угаасаа баг гэдэг чинь одоо жишээлбэл одоо 4 жил Баянгол мэдэм маш шинхэ болгоо. Багс тэр спонсор угаасаа сангуулчаад. Дүнгүүч чинь нөгөө бас нэг сайн ажиг мөр саар гэх чирэх мэдээлэл гарч ирсэн шин. Гадны тоглогч чинь өөрсдөө гомдол гаргаад. Ичээ би ерөөсөө баг айгүй хэцүү байна. Мөнгө төгрөг өгөхгүй юм. Мөнгө өгнө авчирч тоглуулчаад юу ч өгсөнгүү. Одоо ингээл багийнхаараа хисээ явж ийн гэл. Энэ хэр бодтой гэдэг юм.
За, най тал дээр чинь бол яг хэлэхэд бол тийм их асуудал гардаг уу. Ер нь бол бас хувь тамирч чинь цаанаас ирж тамирч бас өөрөө сахилга бадаалдах тий. Одоо бэлгэл таслах үед юм уу тий. Ойрооч одоо багийн удирдлагад мэддэхгүй димид юм их тий. Тийм асуудалс болж ер нь бас нэг сахилхан гэдэг юм уу шийдэглийн нэг арга хэмжээ. Тэр гэрээн дээр нусга заацсан байгаа тий. Бэлгэл таслах юм бол цалингаас идэв хасна гэдэг юм уу. Тэрнийхэн үндслэл яг үү гэж хандсан зүйл бас нэг байгаа баг. Түүнээс биш л мэдээж хэрэг гадны тоглож өөр цавтаа олуулчаад удамж нөгөө гаргаж ич бас байхгүй л байх л та. Саксчуу хүн гэхээр саксчуу хүний нас, спортын хүн. Тэр тундаа саксчуу хүний нас гэхээр бас залуу настай их холбоотой байдаг шүү, тийм ээ. Ингээд өөрөө ч одоо 26-аа 27-аа тав. Одоо 26 та. Ид одоо яг бүр одоо оргил нас гэж үзэх байх та. Тийм тийм мэдээж спорт төрөл оргил нас гэж үзсэн. Тийм тэгээд ер нь бол яг хуу мэрэгжлийн спортын бас нас тэгээд зүгээр одоо бидний сонирхчдын зэнсэн бүгчэд штэ. Бидний хувьд бол 27 30 гараад ч юм уу. Ер нь сагсан үеиг одоо болох тийм тал руу ортол. Мэрэгжлийн спорт бол арай өөр үг юм лээ. Одоо тэр жишээлбэл тэр Филиппиндсэн барангийн Хенебровагт олж 39 настай одоо алт оголчлаа. Тэр үед би мэрэгжлийн ягаад гэвэл ерөн тэр хүний биеийг одоо бие одоо потенциалыг те одоо 30 гараад муудуулахгүй те одоо яг л нэгний хийвэнд одоо 7 хоног шинжилгээ аваад л одоо биед нь юу дутчих вэ те кальцул кали одоо юу дутчих ямар битний эрс байсуу дутчих тэр бол нэг тариа гарал тариа гарал бэлэн дээр нөхөд тэрний хүчинд бас 38 сэрлээ тоглоод байгаа юм л мэрэгжлийн спорт гэж бодоод. Тэгэхээр спорт бол бас яг бас нэг 30 гараа шууд өгш ирдэгч гэдэг юм бас нэг тийм биш болчиход. Та ид насн дээр байгаа шүү дээ. Та сагснаас өөр одоо ямар ажил хэрэгтэй вэ? За одоо би бол төрийн банкнд байгууллагын банкны харилцааны менежер гэдэг нь шал дээр. Та бол Монголын урдаа барих сагсч. Bleacher Report гэдэг зүйлч гэсэн таныг биччихсэн, онцлж биччихсэн. Азийн шилдэг сагсч аа. Тэгэхээр та энэ ид харин яг энэ ид оргил үеиг гадны улсад тоглох юм уу эсвэл өшөө өндөр цалин гэдвэл илүү сайхан амьдралын төлөө өөр ингэж юм бодож байна уу? Ер нь гадны өөр багуудаас ер нь санал ирж байна уу? За өнгөрсөн жил яригдсан Японоос нэг ирсэн. А тэрэн дээр бол бас Японы сагсан бүгд холбоо бас өөрсдөө бас манай Монголд айтлаг сагсан бүгд бас жоохон эрүүл уралтай гэдэг юм уу тий хоёр албан болгоо гэдэг юм асуудалтай болсон юм. Тэгээд тэрээр бол канцлтад Филиппин улсыг зорьсон. Тэгээд одоо бол ер нь бол тамирчид одоо яг Монголын тамирчид одоо миний насан дээр эд яваа гэж ярьж байгаа насан дээр бол мэдээж хэрэг бэлтгэл зовоод бол маш сайн хийгээд ер нь одоо сагсан бүхлэд бүх цаг цагаа зориулаад хамгийн гол нь Азийн тэгээ тоглолтод амжилт гарах. Одоо Монгол улсын шгшиог Азийн шагнал байранд орох ч юм уу. Ийм зорилго тавьж нэ 2-3 жилдээ ч юм уу. Тэгж ажилламаар санагддаг. Тэгээ яг нөхцөл бололцоо бас жоохон дарах байдаг. Багийн спорт маш их мөнгө зарцуулдаг. Төсөв байх маш хэцүү. Ганцаар спорт бол яг нэг хүн дээр ингээд аваа явуучихд бол гайгүй болдог. Багийн спорт бүгд одоо 15 тоглогч, 14 тоглогч дээр бас аягүй хасэрх мөнгө зарцуулдаг. Тэгм болохоо тийм боломж ололцоо байвал миний яг дотоороо бодж явдаг юм бол яг нэг 2 жил хийгээд дараагийн Азийн аваргаар гидгүр байранд орно гэдэг юм. Тим зөвлөх тавиад тэгж хичээлж амжилт гаргахыг л хүсэж байна хамгийн их. Яг л дүгүүд хувийн амьдрал юм байна. Аа сайн ч хувийн амьдрал хэрэгтэй мөн хүүхдтэй мөн доод идэв хүүхдтэй байвал. Тийм амьдж ирэг одоо би бол яг л айтлахаа бус хүмүүсийн яг л яаж амьдарч байгааг айтлахын гэр бүлтэй. Нэг хүүхдтэй, нэг хүүхдтэй одоо өмнөөсөө 2 нас үрлээ. Сая тэгээд бас нэг дайхи нүргэлээ. Бас тийм ажилтай байж байгаа. Дууслаа. Тэгэл хөстэй л ажиллая гэл. Гэр бүлтэй тэгэл ажиллая гэл. Сасан бүхэл бэлтгэлийг гэл. Тэгэл явж байгаа. Таны ээж сэтгүүлч мэрэгчлээ гэсэн тийм ээ. Хөр гадны улсад байхдаа ч гэсэн мэдээлэл юу нэ ээж юу нэг хавгийн дүрэн дөрөхөө. За ер нь бол тэгээш ер нь юм болж байна. Чамайг ингэж ярьж байна гэх. Ер нь бол сэтгүүлч юм тэгвэл нэг мэдээгүй мэдээд олцсон байдаг шүү дээ. Ер нь тэр талаас чигсэн юунаас ер нь бол тэгэлдээ одоо ингэж шүү тэгж шүү. Наамууж тэгж ярьж байна
гэдэг заавар зүвжүү өгдөг. Бас тэр нь хитрээд бас нэгдлэр байгаа бас бүх юмд оролцох гэдэг таадаг. Тийм бас. Ер үлдээ амжилт оролцох уу? За, ер нь бол гайгүй ээ, тэрэлт төрөл гайгүй. Гэхдээ ер нь бол заавал гэвэл ер нь бүгэнд орчих гэдэг. Тийм л аа. Тэгээд ер нь хилдэг л дээ. За, битээ юм бүх юмд оролцоо. Бас оролцох юм оролцохгүй. Ээж ганц уу? Тийм, хэрэг бол ээж ганц уу. Тийм, тэгээл оролцох ч арахгүй. Тийм, арахгүй. Тийм, тэгээл хэрэлтүүдээ сайдтай тэгээл. Гэрэл ирэх хүүхдэж ойлгуулчихлаа. Тэгээ ер нь бол ирэх хүссэн. Гэхдээ бол яг хуу тэгэж ирэх хүстэйгээд тийм дураараа биш л тээ. Бас үг сонсно, хатуу үг сонсно. Тэгээ хүний үг сонсно. Дэрлэл төр бол гайг. Ээж гэл хоёлаа ярьлаа. Аав гэхээр би ч зөөр юм амьдралыг тоолж зөөр гадарлал та. Аав үссэн амьдрал санчруу байв. За яг аавгүй өссөн гэдэг нэгтэлтэй бол бас нэг жоохон тийм хоосон орн зай мэдрэгдэн л тийм мэдээж хэрэг эрэгтэй хүн одоо гэр хүний одоо нүмэн нөөлөв төшөлд гөрж үү гэдэг л ялангуяа аав хүний тийм хайр халамж үү гэдэг лээ. Бас тэрийг мэдрэг үүснэ гэдэг чинь бас нэгтэлтэй бол бас жоохон хэцүү байсан ч аа тэгтээ ээжтэйгээ бас ингээм хамт бэнтэр зөв ээж ч бас нэг хоёр ажил гүйцэж байгаа шүү дээ. Нэг талда гадаа гарч удаа гэр төрж юм бол гадаа гарч удаа ир бол нэг талтай адилхан. Ямар ч юм юугаар тутгаагүй бас өсгсөн намайг. Тэгээ хамгийн гол нь сул тал гэх юм бол юу ач тийм л аав хүүхдүүд анзаараад их нэг аливаа нэг шийдвэр гарах юм дээр тий. Нэг нэр хүн за одоо ч тийг одоо ингэх хэрэгтэй гэдэг юм. Хувийн амьдрал дээр тий. Хувийн амьдрал эсвэл одоо нэг шийдвэр гарах гэхээр нэг нэр хүний нэг тийм шийдэмгий те одоо нэг тийм зөрөгтэй тийм шийдвэрүүдэд гарах тал дээр жоох. Ари уян зөөлгч те ер нь уян зөөл эмгтэй үнтэй те маявчсаа эмэтгээ те ээжтэйгээ тэгээд ээжийн дүүг дандаа эмгтэй жоод өссөн те. Тийм болохоор ер нь бол жоох тийм уян сэтгэлтэй тийм уяхан жоох тийм болчихдгийл юм байл. Энэ аавгүйс хугацаанд ихтэй аавтайгаа хэр өөр юмсэн. Таны аавыг л хүмүүс мэдэн штэ баяраад байгаа гэж. Тий ер нь бол бага багтаа ер нь бол ганц нэг уулзаж ирсэн л да. Тэгээ сүүлдө томроод бол ер нь уулзах юмжээгүй. Тэгээд явсаар бол амс өд толсон. Тэгээд ихтэй ер нь яг бас нэг харамс зүйл байдیں۔ бас нэг амьсрэмт бас нэг уулзчих байсан юм да гэсэн тийм бодол бас байдаг л да. Таныг смоо шаггүй барилддаг гэж сонссон шүү. Ер нь багийнхныгаа бүгд нь аваад идэх гэж хэлэлцэл дээр. Үгүй ер нь бол яг зүгээр мэдээж барилдахгүй Монгол ирэх юм гэж байна тий. Оо таныг бол чирийн залуучуудын хайчуд бол арай актер гэсэн шүү. Зүгээр. Би тийм зүртэй барилдах юм бол байхгүй зүгээр. Ааха. Эцэг нэгтээ бас нэг ах байдаг тийм үү? Тий. Төр магна гэж. Бас спорт юм. Тий, спорт уу. Бас сагсуул аягүй сайн болдог гэсэн. Өсвөрт одоо 23 дуусах бол бас мо магнит гээд. Клуб бас өсвөрт бол өсвөрийн бас нэлийн олоодаг бас аврах шүү. Мм. Сайн. Одоо л аймгийн харцсах. Одоо л барилтаа бүх юм хэлээ явж байна. Хэр ойроо гэдэг гоо хоорондоо. Өтөр бол ойроо. Өтөр бол ойроо. Нэр нэг өдөр тутам албатай юу хийж ин яаж юм те. Асуул барагчихсан те. Тэгээд надад нэг ах л та. Аа. Яг 88 7 сарын 14 лөө. Аа. Тэгээд яг нэг жил нэг насаар авахгүй. Энэ бол ойр ойр гэдэг. Мэдээж би энэ ухаа нэг нь бүх нэг сагс чинь. Би энэ ухаа тоглолтыг за зүйлийг бол ирж үлддэг л багт дэмждэг л баг. Тэгин тэгин. Юусе бүх өргөнд барилдаан болохоор бас явж юусоож үзнэ. Аа. Тэгээд бас лигээр ч гэсэн бас төр магнын байнаас ирцэн үзч л гэдэг. Тэр нь бол ер нь л ордоо. Тэгээд бас найз нөхдүүд дээр бас яг холбогдсон. Төр магныг найзууд одоо манай найзууд гэдэг нь хоорондоо найзууд гэдэг юм. Тэр нь бол тийм. Би танахыг нэг сургал байсан. Сайн сагс тоглох байсан тий. Тэр үугаараач бас өөрөө чинь бас харж таньж байсан. Спортын хүн ялагдахгүй байх гэж байдаг байх. Ялагдлаас зүйл сурдаг байх гэж би боддог шээ. Тэгэхээр өөрөө чинь ялагдал яаж нөлөөлдөг вэ? Надад ялагдал нь гэхээр ер нь бол амар айдаг шээ би. Энэ хожигдох үеийнхээс ер нь бол айцх юм уу? Тийм байнгын юм. Тэрнийг ялагдахгүй нь гэж юу аах вэ? Гэхдээ ялагдаад хүн ялагтаад ирэхээр авиух юм боддог. Хүн би ингээд хойцсон тоглолтосоо ч юм уу тэнд болосоо юм янз бүрийн бодож байгааг. Одоо нэг хойч хойсон тоглолтын дээр хожигдоод тэгээд эсвэл бүр нэг аим тасарга хожигдоод энэ төр яхаар оройн ус унд чаддгүй тал үү тий. Юунд дөрөл орж өгч чүү яагаад гэж шүү. За энэ алдаа гацсах тест. Тийм бэ.
Гэд бодсон дараа маргааш нь тэрийг яаж бэлтгэл дээр одоо ийм алдаа гаргасан ч одоо тэр алдсан алдаа давтаа тий бэлтгэл хийсэн дараагаар бол мэдээж хэрэг тэр алдтыг хүсэл эргүүлж авч ирдэг. Тийм болохоор багийн удирдахч, багийн лидер тоглогч гэж яг юу юм бэ? Мэдээж хэрэг багийн лидер удирдах тоглогчд бол мэдээж хэрэг тэр багийг л ерөөс авч явах хэрэгтэй. Гол хүн одоо багийн ноён гэсэн тэр хүн юу бодож байна? Бүх зүйлээр тэгэл манлалдаг байна. Тийм, бүх зүйлээр л манлагс мэдээж хэрэг тэр хүн багийг тэр хожид түрхэх юм төлөөл явж байгаа. Тийм юм болохоор бас багийн тоглогч гэсэн тэр тоглогч хүлийн зөвшөөрсөн байх хэрэгтэй. Хамгийн гол нь багийнхаа тоглогчдын дунд өөрөө бас хүлийн зөвшөөрөгдсөн байх хэрэгтэй. Тэгжээж бүх шийдвэр гаргана. Шийдвэр гаргасан ч хоцсон ч, хожигсон ч, онсон ч, алдсан ч хариуцлагаас өөрөө үлээдэг байх хэрэгтэй. Гэж боддоо шүү дээ. Эргээд амьдралаа харахад ээ гэл харамсах зүйл хүндэтгэж ш нь хаяа. Санчрын үед хэр ер нь амьд оновчтой зүйл явдаг вэ? Дараа нь ингээ харахад ээ би энийг ингээ хийждэг байсан юм да. Эсвэл нэг жишээ өгдөг ш нь. Нүгээр юм ши нүгэн тойроо гарчихгүй ч тээ. Эргээ харах. За яг хөө нэг одоо л нэг тийм айхтар нэг бүр бодоод харамсаад бүр нэг шаналаад ах зүйл тоонд алах. Тэгтээ бол нэг ганц нэг мэдээж хэрэг сагсан бүгийн хувьд л бол надаа харамстай хожигдлууд өнтөр байдаг. Тэрийг л аюу боддог тэр үлдэгч байсан юмсан гэж. Одоо хамгийн ойрхон жишээ гэвэл за түрүү жил байна. Тэ математик шинхрууд баг тоглолоо. Тэгээд жагчмах плейофын шатнд 8 4 хагас шиг шалгарал болтурчсэн. Тэр үед яг го бодсон л тоо юм бэлтгэлийг л аягуулж байгаа тутуу ирсэн юм байна гэж хамсдаг. Тэгээд би яг тэг тэрийг байга бодож хамсч явж исэн. Бэлтгэлийг жоохон өөрөө суул хийчлээ дээ. Тэгээд энэ хожигчлөө доо. Ер нь тэрнээс боллоо гэж бодож явж байгаа. Сая савар бэлбинт очоод яах вэ? Бас бэлтгэл аягуул таар уйцсан. Тэр бас дасжуулагчийн нүдэнд бас жоохон онцгой харагдсан болов уу гэж боддог. Бэлтгэл жоох муу очсон. Тэр энэ хурж одоо нэр бичлэгэн дээрээ байдаг шиг тийм тоглолт хүн биш байж тээ. Тийм. Бас нэг юу тийж бодох тийм бас хараад хард төрсөн л дөө. Тийм болохоор бас тэр зүйлдэл их харамсдаг юм. Энэ нь бол ямар таавал залуу хүн тийм ээ. Тэгээ бэлтгэл суул байсан гэж. Энэ дээр юу нөлөөс та ер нь хэр одоо нэг залуучууд гарч орно найз нөхдөгөө уулзсан гэж юм дий. Аргид сингэн. Санчри. Тэг мэдээж хэрэг тэглэх хоо заллуучууд бүгд нэлээд дөрөгдөг нэг нийт очдог. Тэгэл ингээл ер нь нэн зин зин юм тасрахгүй л дээ. Ер нь би уулзтал тасрахгүй шүү дээ. Энийг дөрөс. Тэр найз нийт дөрөс өдөр тий. Ер нь бол найзрахыг нэлээ найзрахыг. Ер нь бол нэг найз гэсэн үндэ байгаад тэгэл хайлал авчихдаг. Сүүлийн 2-3 төвшнөөс би асууад байна. Дандаа л заллуучууд ороод байгаа л та бидний үе. Бас л гэрвэлтэй болсон. Төнгөд зарим гэрвэлтэй болоод эхнэр хүүхэдтэй болчоор найз нөхдөд ер нь хайх л хэрэгтэй шүү дээ. Гэж нэг жүжигчин залуу байсан. Жил нэг ганц мац уулздаг байгаад стрессээ тайлныг уулздаг. Хайх л хэрэгтэй. Урагшаа хараа л амтэр. Нөгөө талаар бас нэг нь болохоор залуу хүн байж тээ тий. Би одоо 40 гарч ян гүйдэж шүү дээ тий. Тэгээ юм байх хэрэгтэй шүү дээ. Бас тэхээ. Хоёр талтай болчиход байгаа. Үүнээс болж амьдралаа алдчих байгаа ч хүн бас байх. Цогцолд явж байгаа ч хүн байх. Санчрын үед. Тийм мэдээж хэрэг аливаа моёл талтай. Тэвч мэдээж хэрэг яг найз нөхрөлгүй л явах тийм шүү дээ. Өдөр тутмын бас уулзаад явж тийм юм бас одоо ар гэрийнхээ амьдралыг зохицуулаад найз нөхөдөд зохицуулаад энэ аль аль тал юу н зохицуулах л хэрэгтэй гэж боддоо шүү дээ. Түүнээс л яг нэг нь хаяа дүү түр яваад байвал бас тийм асуудал гарч байгаа л та тийм нэг нь одоо хэтриг нэгдүрлэг гэрүүлээ тавиал одоо тэгэл явах юм бол одоо нэг хэлтэ найз нөхдөд хүрэл багцаад ирнэ тийм найз нөхдөд явахаар гэрүүлийн хувийн амьдрал бас асуудалтай болоод ирнэ. Яг айл ал алсан зохицуулал ер нь хувийн өөр нь л бас одоо юу гэдэг нэг үжил юм яа. Өөрөө зохицуул байгаа баруун тийм уу чадрыг хийх юм байж байна. Тэгвэл тийм ээ. Сахисхоос орч хадчихсан шүү. Тийм энэ юм аа зохицуулах хэрэгтэй байхгүй юм. Тэр хувийн л өөрийн захилгын асуудалтай. Олон таагдаад эхлэхээр би ч гэсэн ингээд олон нийтийн мэдээлэл хэрэгсэл яг нөгөө санчрийг одолж явах гэж харж байна. Тот бол санчирт бол нэлээд талтай.
Оо санчир Монголын сагсчин тэр хэрэгэл. Тэгэл нөгөө мэдээлэл хэрэгслийн дээр ингээл өөрлөч юм бичих, сүйл өөрлөч юм залгах янз бүрийн төрхөөр зүйл гардаг. Янз бүрийн хүмүүс. Тэ яг уу тийм зүйл бол гарна л да. Тийм ийм зүйл дээр гэр бүлийн хүн чи яаж хүлээж авах вэ? За энэ дэр бол мэдээж хэрэг эмхтөнд бас эхнэр үнд тий гэр эзэнтэнд бол мэдээж таалагдсан санагдахгүй л хаал та. Гэхдээ энэ л дээр бол манай хүмүүс болохоос бас сайн ойлгодог. Тэгээд бидээс өөрсөн ч хилдэг. Бид хэрэг юм Facebook одоо суулцсан бол энэ бол сошиал ертөнд шүү дээ тий. Энэ бол шал өөр асуудал шүү дээ. Гэдэг талаас нь юу хэлдэг. Нэг юм нь л тоохгүй хэрэгтэй. Би ч зөв тоодгүй. Тийм би ч зөв тоодгүй ингээл. Ингээд л үүдээ. Тэр чинь ер нь ингээд уцаа чинь шалгах болохгүй байдгүй. Тийм тийм зүйлүүд байхгүй шүү дээ. Энэ бол анхнаас нь лээд ойлголцсон болохоор ингээд доош гайгүй. Тэрлэлтэр бол гайгүй. Санчир саксны дугуйлыг хичээлүүлэх гэж байна. Харин тийм хамгийн түрүү жилээс сахуулаад байна. Өсвөр насны хүүхдүүдийн эцэг эхчүүд бас аягүй их санал тавьсан л да. Тийм фэйсбүүкээр бид ингээд саксны дугуйлыг явуулж хүүхдээ бол гэсэн юм аа. Хэсэг нэг хэсэг юм аа. Тэгээд манай хүүхдээ шамаас үлгэр дүүрэл авдаг аа. Юу дугуйлан байгуулач ээ. Сургалт явуулач ээ. Тэгээд би бас жийл гаруй бас бодож явж байгаа. Одоо энэ 12 сарын дундаас эхлэх гэж байгаа. Тэгээд ямар ч хүүхдүүдтэй бас ажиллая. Тэгээд энэ бас саксны бүгд тоглол басна. Одоо 10 хүдэн жил тоглолчлоо. Тэгээд бас мэрэгжлийн бас тамирчин байж үзлээ бас баггүй 2-3 сар ухцсан ч гэсэн. Тэгээд ер нь саксны бүгд бөмбөг спорт ийм байдгийг мэд ойлголтыг бол бас нөтрхэм завдсан байгаа болохоор. Тэгээд хүүхд залуучуудтай бас хуваалцъя гэж утсан. Тэгээд мэдээжэрэг магадгүй бас сакс тоглоод одоо нэрэдүүд зөндөө амжилт гарах Монгол саксч хүүхд төс зөндөл байгаа бох. Тэдний бас бэлтгэхэд бас саксны бүх төрлийн нэр оруулах гэж бодож байгаа. Таны өвөө ч гэсэн их алдартай юм шиг дандаа аврах. Баяра цаа. Энэ ах өөрөө чинь өвөө аварч навгалж их өө тэрний хүүштэй гэж хүмүүс таньдаг байсан уу? Одоо бол тэргүүрээ хэр багтах уу та? Та өөрөө тэгж ярьдаг уу? Би дандаа аврах. Ачиш гэдэг юм. Ер нь та ямар бодолтой гэдэг? За би мэдэхэрэг бол монголчууд өнө бүхэд дэдэлдэг харт юм тий. Тийм болохоор миний өвөө аав гэдэг мөнд хүмүүс бол мэдээж хэрэг би дотор бол бурхан шиг шүтж тий. Дотор бод сусгиж явдаг хүмүүс юм хүмүүстэй. Тийм болохоор ер нь би ер нь бол хүн асуугаад яавал нэг хариулнахээс би очиод за би тэрний хүүхд тэрний хүүхд гэдэг яриад яваад их хүсдэг юм яагаад гэвэл би тийм ер нь тэр хүмүүсийг хамаагүй тийм нэрийн дордог би тайвд хүнэлж хайрлалтай гэдэг хүмүүс байдаг болохоор Тэгэхээр 2008 онд дээдлэгийг амжилттай гэсэн тоглогч амжилттай тийм ээ. За үүнийхээ дараа нэг ярьцлага өгчээсэн санагдчих. За саксын бөмбөгийн нэрийг Азад гаргана. Тэ? Ийм ярьцлага өгчсэн. Тэгвэл яг энэ ярьцлага өгснөг дараа имижсэн зүйл байдаг. За би арай том амжилт өгчөө. Та тэгэх чинь нүгэж 18-19 дээр байсан. Тий, 19 дээр байсан. Арай том амжилт өчүүч гэдэг юм уу нэг санаа зовоод эсвэл ямар нэг юм том амжилт өгдөг штэ. Аа. Олны өмнө үг хэлээл ингэч би ингэнэ хичээл. Дараа нь яа би эндэ хүрч чадах уу болов гэж нэг айц төрөх үе байдаг уу. Тэг яг тухайн үед бол хэлжсэн яг л үгүй тухайн үед би яг дээр сагсан бүх тоглоод залуу болох чинь үед явж байхад миний яг зориглох яг тэмүүлэг тэр зөвхөлөөсөн. Яг л үгүй би Азад Азийн хэмжээнд ядаж би Монголын сан баг Азийн хэмжээнд Аз танигдаасаа тэрний төлөө би тийм зориглыг тавьчихсан байсан болохоор би өөөс мэдээж өөрөө хийж байгаа би зориглыг хэлсэн. Ер нь бол би ийм зориг төрний би бол энэ төлөө бас би хичээнэ гэсэн утгатай ярьслаа өгчсэн. Тэгээд бас тодорхой хэмжээнд бүх төтөн бас Монголын сан баг Аз танигдаа өгч гисэн бас нэг ер нь бол нэг Монголын сан баг ийм төвшөнд байгаа шүү гэдэг Азийн хэдэн багууд тэгээ Азийн бас скаутууд ер нь бүгд бас мэдлээ гэж би ойлгож байна. Тийм болохоор энэний цаашаа илүү амжилтыг хүлээд Аз тус тий эхний шагналын байранд орохын төлөө бас цаашаа явах хэрэгтэй. Мэс одоо тий айж имигээд тэгээ хэлсэн ингээд биелэхгүй ч юм уу бүтэхгүй ч юм уу тийм бол. Таны хувь карьерийн хувьд тэр айг үзэгчтэй эдрийг сонирдуулж хэлэхэд ойрын зорилтууд 30 хүртэл юм шүү дээ. Тэгээ мэдээж хэрэг би ямар ч 30 хүртэл сахт тоглоно. Аа тэгээд өөр хийж чадах бүх зүйлийг л одоо
тэр хугацаанд амжилттай. Гэхдээ одоо бол нэг 6-7 жил лээ шүү дээ. Энэ хугацаанд бол ямарчсан. Ямарчсан доороос гарч байгаас хүүхдүүд өс бидээ гэж бодож байгаа. Тэгээд хоёрдугаарт яг ид тоглож явах үедээ бас их шаг байх нөхдөдтэй нэлээд бас нэг том амжилттай төлөө зөвөл үздэг юм гэсэн бодолтой байна. Нэг хүнгийн асуулт асууя л да. Нүүдшүүл таад сард эсвэл 7 хоногт хэдэн удаа Барсагийн газар дуртай. За би гэсэн Филиппинес ирээд 100 болвол би нуул гүлэх нилээ орсон. Нилээ орсон. Найз нөхдөд нилээд яг амралтын үед харцсан байсан. Тэг яг бэлтгэл байхгүй ба сайхан амарцсан. Хэмжлүүл цаг зууны цаг хөдөлгөр цаг байсан. Тэг ер нь ажид тоо нилээ эсвэл бас Барсагийн газар дуртай орсон л тоо. Тоглогчийн карьерт ер нь нөлөөлдөг болов. Гэтэл мэдээж юуг бас нөлөөлнө. Тэр чинь тэгж явж гинэ гэдэг чинь бэлтгэл хийхгүй болчиход л гэсэн үг шүү дээ. Амар гэдэг нь удаан амар чинь ер нь бол мэрэглэнсэн бүм бүхчд бол тэгж удаан хугацаар амардаг юм байлээ. Баян ялангуяа бэлтгэл хийж явж байгаад гинт одоо бид нар одоо нэг тэмцээнд дуусаад бол маргааш шууд хийхээ болол амарчдаг. Тэгэхгүйгээр тэмцээнд дуусан гоод нэг урд навцаа ачааллаа. Өдрөөр багсгаад байхгүй болгож байгаад тэгээ өдөртөө нэг жоо хөнгөн гүүж мүүж байгаа. Тэгээ суллаад амардаг юм байлээ. Тэгээ буцаад эхлэхдээ нэг сар амархтаа дахиад багаас нь эхэлдэг. Бидний хувьд арайж огцомдод байгаа байхгүй. Нэг болол 3 сар шууд амраад тэгээ дараа нь 6 сар 8 сар нүдээлх юм уу те. Тэр дээрээс болохгүй юм байна. Алийн юм бас жоохон өчтөл л ихтэй. Би нөгөө нэг бэлтгэлийн зөв систем гэдэг нь арай байхгүй байна. Тэгээ ер нь бол одоо тийм шүү дээ. Мэргэжлийн амжилттай тийм ээ. Тийм яг сая сонирхшуулахаар аргагүй л дээ. Одоо мэргэжлийн болохын төлөө бас явах хэрэгтэй одоо бас энэ ажлууд бас хийлтүүл бас маш сайн байна гэж байна. За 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 төрөл юм. Өөрсдөө хүлээж авсан маш их баярлалаа. За өрсөн та бүхэн маш их баярлалаа. Цааш цааштай ажил чи өндрөөс өндрөө амжилттай хүсэн өрөө. За мэдээж хүссэн зорьсон зүйлээ чи бүгд бүтэх байх гэж бодож байна. Тэгээ маань нэвтрүүлэг United Colors of Benefit-ийн компанитай хамтарч ажилладаг. За энэ жилээс 5 жил яваа нэлсэн. За энэс 5 жил яваа зорьсон сэтгүүлийг танд гаргаж байна. За тэгээд бас энэ хөнгөлтийн карт байгаа. За та энэ хөнгөлтийн картаар энэс насан турш чи байна. Энэ хөнгөлтийн картыг ус өөрт чинь илг болох өгч байна. За энэ бүхэн хөнгөлтөө өшлөх нь. За маш их баярлалаа. За баярлалаа. За нэвтрүүлгийн маний дөрөв дэх өндөрлөж байна. Баяр та үзэгчлээ.